манай студид боловсрол шинжилгээ ухааны яамны багш нэгдлээс зочны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өдөрт таагүй дараа нь дөрвөн яг нэг хүн хөтөлбөр зочны цагаар. Өдөрт таагүй мэндийн өдөгчтэй хөтөлбөр зочны зарим төлөвлөгчтэй яг одоо манай студид. За иргэлүүс дээр суга тааруулан хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. За манай студид зочин уралцсан ирсэн байна. Манай өнөөдрийн зочин хан улд үүргийн эсрэг дарга Цэрэн. Ингээд хүрэлцээр танд баярлалаа. За баярлалаа бүх үзэгчдээ та бүхэндээ бас баярлалаа. За. За дүүрэг бол ерхдөө бас аж ахуйн ажлыг хийдэг байгаа. За иргэдэг мадгүй халамжийг үйлчилгээ, гудамж, зам, за одоо нийтийн эзэмшлийн талбай, тогтцолт, засвар үйлчилгээ, гэрэлтүүлэг гээд маш их олон ажил бас энд бол багтдаг байгаа. За үүнийгээ дагаад бас дагалдах төрлийн ажлууд гэж бас байгаа. За одоо ер нь бол яг одоо альва бүх зүйлийг л одоо төргөн шуурхай аль болох нэг иргэдэд чирэгдлгүй байдлаар зохион байгуулах гол ажлууд бол ерхдөө бас дүүрэг дээр бол явагдчаа. Тэгээ таны хувьд бол яг энэ дүүргийн ажлыг бол нэлийн олон жил хийсэн үед бол мэдчихэж байгаа. Тэгээ засаг даргаар бас томилгосныхаа дараагаар иргэдтэй бас нэлийн тулж уулзаж иргэдийн бас санал болыг бас сонсож байна гэж бас харлаа. Тэгэхээр иргэдийн хувьд бол дийлэнхтэй одоо ямар мэдээллийг танд өгч байна? За магадгүй бас гомд саналуудыг бас өгч байгаа гэж бодож байна. Дүүргийн хувьд бол төрийн захиргааны анхан шатны дээр байгаа нийслэлийн одоо дүүрэгт байгаа анхан шатны төрийн байгууллагын нэгж дүүргийн дараагийн нэгж нь хороо байгаа тийм ээ. За иргэдээс бол хороо дүүргээс хамгийн их шаардж байгаа нь орчны аюулгүй байдал, цэвэр цэмцгэр байдал ийг шаардж байгаа. Ер нь ажил авснаас хойш бол би дүүргийнхаа одоо нийт одоо 25 орноос өнөөдрийн байдлаар 13 хорон дээр яг ингээд гудамжаар алхлаа. Алхаад одоо нөгөө нарийн ширийн жижиг сажиг ажлууд ямарууд тэгээ асуудлууд юу байна гэдгийг хорон засаг дарга нартайгаа бусад албан тушаалтнуудтайгаа асуудал газар дээр нь одоо бас асуудлыг шийдэхийг одоо эрмэлзэж ажиллаж байна. За ингээд 8 сарын 3-наас хойш 13 хорон дээр ажиллалаа. Бусад хороонууд дээр одоо маргааш нөгөөдөр ингээд явахаар хуваарууд гарцсан байна. Тэгэхэд 44 одоо бидний харж анзаарахгүйсэн асуудлууд гарч ирж байна. Хотын дарга Нямбатар дарга бол дүүргийн засаг дарганыг хэлчихэ. Та нар гудамжаараа яваа, хороогоороо яваа, тэгжээж илүү иргэдийнхээ асуудлуудыг олж харна гэсэн яг энэ зарчмаар одоо ажил авснаас хойш явж гин. Тэгээд 44 асуудлыг бид нэг 30% нь одоо газар дээр нь одоо шийдвэрлэгдсэн байж гин. За нэг 45 орчим хувь нь бол одоо шийдвэрлэх шатандаа одоо хэрэгжилтийн шатандаа явж гин гэсэн үг. Үлдсэн 30% нь үл хуйдаг нь бол бид судалж гин. Энийг яаж шийдвэрлэх вэ гэдэг тал дээр судалж гин. Тэгээд одоо маш олон асуудлууд байна. Иргэд одоо ямар асуудлууд дээр бидний лүү шаардлага хүсэлтүүд ирж байгаа нөхөр одоо явган хүний зам талбай асуудлууд дээр хүн явган явхад хэцүү байна а энийг янзалж тэгшилж өгөөч юм засварлж өгөөч гэдэг асуудлууд нэлийн байшин оролцоод дээр тулгамж ийн орц гарцыг нээж өгөөч гэж тулгамж ийн сая үлднэр бол нэлийн хэдэн явган замын засваруудаа бас нэлээ эрчимжүүллээ 2-3 орц гарцаа сайжрууллаа замун байшин барилгын энд энд эзэнгүү ухаа тайцсан барилгын компаниуд байдаг тэнд нь хүүхдүүд орчингүй болчтой машин орох боломжгүй байдаг. За манай 3 дугаар орон дээр ихэд бид нэр одоо бид нар явж одоо эргэжтэйгээ зүг явж үзсний үед гэрэл дөргөө гэдэг хотхны хажуудалд одоо Bayer's Construction гэдэг компани барилгын нөх ухаад 7-8 жил болцсон. Ийм газар дээр одоо бас дүүргийн удирдлагууд очиод тэр доор нь шийдвэрийг гаргаад холбогдох одоо зардлаа гаргаад тэр барилгын суурийг булсан нийтдээ 78 хоо машин орж иж энэ аюулгүй байдлыг хангалаа. Ийм газрууд бол дүүрэг дээр нилээ одоо асуудлуудыг бид нэр харж ингэж хүмүүстэй шийдэж байна. За гэр оролт дээр бол саяын үер уснаас үүссэн асуудлууд нөх одоо жалаг үер усны шумууд гинцсэн одоо машин явах боломжгүй болсон, эргэн алах боломжгүй болсон гэсэн асуудлууд айгүй их байна. Зэрлэгийн асуудал маш их байна. Тэгээд энэ дээр бид нар бас яармгийн гэр оролт дээр нилээн тулж ажиллаж бас энэ зэрлэгүүдийг одоо баг аваад дуусчих. Одоо бусад ороодууд дээр ч бид нар зэрлэг ийм арга хэмжээнүүд төр шавж устгаал зэрлэг дээр нилээн анхаарлаа хандуулж байна. За гоо жалга борооны өрөөс үүссэн асуудлууд манай хаан улс төрөг дээр саяын бороонор нилээн үүссэн. За энэ дээр холбогдох шийдвэрүүд гаргахад засварын ажлууд хийгдэж байна. За тэгэл одоо сургууль цэцэрлэгийн асуудлууд тэр бас төрийн захиргааны одоо нэг цэгийн үйлчлэгээний асуудлууд гэдэг дүрэг дээр дүргийн засаг даргын томгийн газар бол хариуцахгүй асуудлууд бол бас нилээ хариуцах асуудлууд бол нилээ их бий. Тэгээд бид бүгдэнд нь л хурц ажиллах ийм л
бодолтой бол манай хамт олон явж байгаа. А гэр хорооллт болоод байшин хороолт дээр асуудлуудын үед бас ингэ ялгаатай байна. Зарим тохиолдолд ижил тохиолдлууд бас байгаа дан. Тэгэхээр магадгүй үнэхээр одоо нэг яралтай ингэ шийдвэрлэх боломжтой асуудлууд гэвэл биш нь юу байна те. Тэрийг шин газар дээр нь шийдээд магадгүй холбогдох хариуцсан хүнд нь шийдвэрлүүлээд явах боломж нь ерөнхийдөө байна. За магадгүй урт хугацаанд яг энэ дээр илүү анхаарах за цаашдаа нөгөө төсөв мөнгөний асуудлыг шийдэх шаардлагатай ажлууд үйл нь юу байгаа гэж. Ер нь бол ингээд бид нар ингээд анхаарч хахад бол одоо бид нар хит дээрээ бас юм их төвлөрүүлээд байна. Тэгээ одоо нийслэл бол одоо сая нийслэлд төвлөрч исэн юм дүр рүү өглөө шүү дээ тий. Хот нийтийн аж ахуй санхүү мөнгөтэй нэгээд нийслэлийн засаг дарга дүүргийн засаг дарга руу ирэхэд шилжүүлчихэж байгаа. Тэгээ өмнө бид нар хийдгүү байсан одоо энэ төв замын цэвэрлэгийг бол дүүрэг хариуцдаггүй нийслэлийн хот тогтчл гэдэг компани хариуцдаг байсан тийм ээ. Энийг одоо нэг сарын нэгс дүүрэг дээр ирэхэд дүүрэг энэ дээр өөрийн зохион байгуулалтаа хийгээд илүү удаа ажиллах боломжууд нэгж байгаа. Энийгээ бид нар цааш та хороолуу шилжүүлэх гэж байгаа. Одоо жишээлбэл одоо би түрүүн хэллээ шүү дээ. Сая 13 хороодоор ингээ явлаа. Гэр оролтын гудамжаараа ингээ явлаа. Нэг 50 орчим км-ийг саяны түр 7-8 хоногт алхаж явж үзлээ тий. Тэгэхэд дүүргийн засаг дарга ирээд шийдвэрлэж идэг. Тэгтэл хорон засаг дарга өдөр тутам эсгээ ахлагч нар хороогоор явж идэг мөлтөр тэр шийдэж чаддгүй. Нөгөө мөнгө нь байдгүй, эрх хэмжээ нь байдгүй. Гэрээ байгуулах эрх нь байдгүй ийм л нөхцөл байдалтай байгаа хгүй. Цаашид бол дүүргийн одоо хаан бол дүүргийн хувьд бол хорон засаг дарахтай энэ мөнгө дүүргийн шилжүүлээд холбогдох гэрээ хилцэл хийх нь хууль тогтоомжийн дагуу олгочих юм бол заавал тэнд дүүргийн засаг дарга нэг очиод байх шаардлагагүй. Хорон засаг дарга иргэдээс одоо манай гудамжны зэрлэг урагдсан байна. Манай гудамжинд үйлчлэсний байдал үүссэн байна. Манай гудамжаар машин явах боломжгүй болчлоо гэх мэл хорон засаг дарга тэрийг шууд өөрийнхөө эрх мэдэл мөнгөө гаргаад тэр доор нь аж ахуйн нэгжүүдтэй гэрээ хилцлээ гэгээд засчдаг л ийм л зохион байгуулалт нь илүү хурдан байхгүй бол манай иргэд юу шаардах удаан байна гэдэг асуудлуудыг бид нар л аяг тавьдаг. Нэг асуудлыг шийдэх гээд дээшгээ за тэрнийг дээшгээ гэлээдэг те нөгөөдг нь тэндээ шийдвэр гаргаж ирээд газар дээр очилт тодорхой хугацаанууд ард. Тэрэнд нь аяг бох юм надад. Аа магадгүй илүүд нөгөө дүүргийн засаг даргын хувьд л нэг удирдлага зохион байгуулалтаараа хангаал хороо уулахын үүрээр асуудлаа дор дор нь шийдэж явах боломжийг бүрдүүлэх юм илүү чухал гэж үзээд байж шүү. Тэг, ер нь бол саяын бид нар ингээд дүүргийн засаг даргын хувьд л хороодод ажиллахад ер нь бол тодорхой мөнгө төргийг хороон засаг даргатай гэрээ хилцэл хийх хэрэгтэйг нь нэгжийн хуулийн дагуу шилжүүлээд өгчих юм бол заавал тэнд одоо дүүргийн засаг дарга очихгүйгээр тэр өглөө нь мэдээлэл орж ирэхэд үдээсээс нь хийчдэг ийм л зохион байгуулалт цаашд биднэрт хэрэгтэй. Тэгээ энийг бол хаан улдгаас эхэлж одоо эхний зохион байгуулалтаа хийж эхэлж байгаа гэсэн үг. Аа. За ерөөд ут нийтийн аж ахуйн чиглэл тухайн одоо дүүргүүд дээр ингэж шилжүүлээд өгөхөөр дагаа нөгөө санхүүгийн асуудал нь дагаад ирж байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь одоо жишээ нь яг энэ магадгүй төсөвт тавьж байгаа тодорхой хэмжээний мөнгө нь яг одоо энэ одоо шийдвэрлэх шаардлагатай асуудлуудыг шийдвэрлэхэд хэр ер нь хүрэлцээтэй байдаг юм бэ? За магадгүй ингэ асуудлуудаа ирэмлээд нэрлэх юм бол ингэ олон тулгамдж байгаа хороо болгонд байгаад байна тийм. Тэгэхээр тэрэнд ингээд зарцуулах төсөв мөнгөний үүд юу хэр хүрэлцээтэй байдаг юм бэ? За одоо байгаа мөнгө жишээ нь нэг хуваарлт хийн гэдэг бас их чухал болоод байгаа даа. За жишээлбэл хог ачлалтан дээр л анхаарлаа хандуулъя тийм ээ. Хог ачлалтан дээр одоо байгаа нийслэлийн төсөв болон дүүргийн төсвөөр бид нэр хог ачлалтуудыг хийж байгаа. Гэхдээ энэ хог ачлалт өөрөө иргэдийн сансан хангалттай хэмжээнд биш байна. Гэр оролтын хогийг бол хаан улс дүүргийн хэмжээнд сар 2 удаа авч байгаа. Байшин оролтын хувьд бол нөгөө хогийн цэгмэн ерөнхийдөө нэг 50-с дээш 70% дүүргэлттэй нөхцөлд ингэж авдаг ийм зохион байгуулалтанд орж байгаа. А тэгээд энэ ерөөсө 50-с дээш гаргахгүйгээр гэр оролтын хогийг 3 удаа сард авдаг болчихвол тэгээд гэр оролтын хогийг сард 2 хоног авна гэдэг чинь гэртээ айл 15 хоног хогоо гэртээ хураагаад байна шүү дээ. А тэрийг давталтын өндөр 3 хоног сард 3 болохоор 10 хоног гэртээ байлгана гэсэн үг шүү дээ. Тэгэх юм бол нөгөө машин ажиллах хүч зохион байгуулалт дахиад нэмэгдэнэ гэсэн үг. Тэхийн тулд одоо байгаа төсвөөс ер нь бол хог очил зам тээвэр дээр хаанаа ч үрэхгүй дахиад 2-оос 3 дахин нэмэгдэх юм шаардлагатай байна. Тэгэх юм бол өөрөө энэ зүв зохион байгуулалттай болоод нөгөө хогны замын цэвэрлэгээний цасны түр одоо ингээл гараа шүрдээд байна гэдэг ийм асуудлууд тоос усгаад байна гэдэг асуудлууд бол ер нь харьлах юм байна. За би зүгээр эсвэргээр нь бас дахиад хэлэхэд бол одоо бас хог тээврийн хураам гэж байна. Одоо манайхан ингээд хуулийн дээр эргэн бүрээс одоо хогны хураамжийг 2000 төгрөөр ч юм уу тогтоогоод авна гэсэн ийм заалттай байгаа. Дүүргийн хэрэгтэй урал баталдаг тийм. Гэтэл өрхөөр нь авдаг. Сөөхөд хогныхаа мөнгийг авчаад улсад тушаадгүй. Ингээд нөгөө тэр төсвийг
дан ганц нийслэл дүүргийн төсвөөс гарах гэдэг байдаг байхгүй. А зах зээлийн зарчмаараа бол хогийг заавалчгүй төрийн байгууллага ачих албагүй. Хувийн хэмжээл ачих ёстой. Энэ бас л нэг бизнесийн нэг төрөл байхгүй. Харин бид нэр тэр иргэдээс байгууллагаас мөнгөний зөв зөвхөстэй зах зээлийн үнэлгээг нь төвлөрүүлж өгөөд тэр хүмүүстэй хойролдог л ийм зарчимдаа орчих юм бол хог тээвэр асуудал бол. Зам цэвэрлэгээ бас адилхан. Одоо ингээд түүхийн ажилт шилгээд байдаг тийм ээ. Одоо улсын байгууллага нийслэлтэр нийслэлийн тогтцлын компани дүүргүүдээр түтүүд гэж байгаа тийм ээ. Хувьчлэлж байгаа. Ер нь бол засгийн газрын бодлого нийслэлийн бодлого бол ерөөсөө энэ хотны тайжхын ихэнх хэсгийг хувьд шилжүүлээ л гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр хувийн хвчлэл энэ ажлыг цэвэрлэдэг ийм бизнес л болгочих хэвчээ. Тэд нэр ашигтай байх хэвчээ. А бид нэр тэр татвар хурамж замын ашигласны төлбөр хог хурамжийн төвлөрүүлээд нөгөө хэдтэй зөв хуваарлаад хангалттай өгдөг байлчих юм бол дүүрэг хороо юу их вэхэр нөгөө хувийнхаа хувьчлийн компанилуу за хуваарийнхаа дагуу та нар цэвэрлээрээ тэрэндээ хяналтаа тавиарэ гэдэг энэ зөв зохион байгуулалт руу бид нэ цаашд орох хэвээр. Ер нь барууны орнууд ч гэсэн хөгжилтэй орнууд тийм зохион байгуулалт. Хувьчлаг аа бид нар өөрсдөө хийгээд хаан бол дүргийн засаг дарга бараг өөрөө л шүүр барьж гудамжинд гарах нь холгүй бид нар ажиллаж дээ штэ. Одоо ингээл та анзаарах юм бол цас мөс орлоо хавар намартаа бүх нийтийн их цэвэрлэгээ хийлээ гэхэд мөө нөгөө мөн хөдөн төрийн албан хаагч нар л гарч байгаа шүү. Иргэд гарахаа байцсан. Тэгэхээр эсвэл тэрийг төрийн албан хаагч нар биш бүх иргэд гардаг бол бүгдээрэл улс орон даяар хот даяарэл ухамсараар нийгмийн сэтгүүрээ цэвэрлдэг байх ёстой. Нөгөө хүчээр нэг төрийн албан хаагч нарыг нөгөө хөрзмөрс шуудаа бариулаад эсвэл нэг цогтөг төмөр бариулаад гудамжинд зогсооно гэдэг нь энэ бол одоо өнөөгийн шаардлаганд бол нийцгүй л байгаа юм л. Тэгэхээр бид нэг энэ санхүүжилтийн ажил хийдэг зарчмаа зөв болгочих юм бол энэ хот нийтийн ажих уу заавал төрийн чигүүрт байхгүй энэ хог алга хогийг хувийн хвшил хийгээд хогны үнэлгээний зөв болгочих хэрэгтэй. Замын хураамжийн одоо энэ түгжрээд байгаа энэ их машинуудаас чинь нэгэнт цасанд халтаргаагүй зам дээр явъя л гэж байгаа бол тэр төлбөрөө бас зохисонд нөхөл өстөх. Тэрийн зөв хийждэг хувийн хувийн одоо хвшлийн зам цэвэрлэдэг компаниуд нь орхол өстө. Тэрийг булаацлагддаг л багс. А манай дүүрэг дээр бол одоо нийтдээ зам цэвэрлэгээний 9 компани 5 нь хувийн хвшил, 4 нь төрийн хэмжээтэй. Эндээс харж яхад хувийн хвшлийнх нь илүү сайн хийж үнэлгээд нөгөө хариуцлага үүтэй. Төр болохоор төрийн компаниуд нь жаахан тэднийг гүцэхгүй. Тэгэхээр ер нь цаашдаа энэ хувийн хвшил талдаа илүү сайн оруулах хэрэгтэй. Би нэг жишээ нэмээд хэлчихэд бол жишээлбэл Канадад энэ цас зэвэрлэдэг компаниуд нь дандаа хувьд байдаг. Тэгээ цас орохоор баярлаа сууж идэг байхгүй юу? Нэг мөнгө орно гэж бодоод. Тэгтэл манай цас орохоор зам цэвэрлэгээний компаниуд айгаад одоо энэ өнөөдөр цас орох гээд байна. Энийг яаж цэвэрлэх вэ? Цас бага ороосо гэд ингээд бодоод ингээд сэтгэлзүй зохион байгуулалтын хувьд буруу байгаа байхгүй. Тэгэхээр бид нар зөв зохион байгуулалтаа зөв хийчих юм бол одоо энэ юу л шийдлүүл нийслэлийн захирчийн ал бид нэр явуулж ийн л та бид нэр ингээд төгөл ингээд зөв зохион байгуулалтанд цааш та орчих юм бол цас арахад зам цэвэрлэдэг тэр цас цэвэрлэдэг компаниуд бид нэр орлоготой болох нэгэд цагаагаараа хараад баярлаа суудаг ийм л зохион байгуулалт оруулах. Яг энэ зохион байгуулалтыг хийх боломжийг чинь тийм манай Монголын улс хийх ажхуй нэгжүүлэлтэд зөвшил зөөс ч юм уулзаад мадгүй саналаа ирүүлж байгаа дүүр дээрээ ингэ хэрэгжүүлэх боломжийг таашна хэрэг судалж байна. Одоо шиг яг нэг нэвтрүүлэх тийм бодиттойгоор ажил хийх хэрэг болгох. Одоо ер манай дээр хийж байгаа шүү дээ. Одоо бид сая хэллээ зам цэвэрлэгээний хаан уул дүүргийн нэг нийт гудамжийн замыг цэвэрлэдэг 9 байгууллага. Тэр нь дөрөв орон нутгийн хэмжээтэй төрийн байгууллага 9 5 нь хувийн хвшлих гэсэн үг. А эдгээр чинь юу гэж юм бэ гэхээр эдгээр чинь тодорхой тарифаар нөгөө зам цэвэрлэгээний хөлсийг авдаг. Тэгээд энэний акц дэвшил нь хувийн хвшил нь илүү сайн ажиллаж байна л гэсэн үг. А тэдний хүсэж байгаа юм гэхээр тарифаа илүү сайн нэмэгдээд өгөөч л гэж. Сая бол хотын дарга бол том шийдвэр гаргасан шүү дээ. Тогтцолд үйлчлэгээний хувийн хвшлийн байгууллагын ажилчдын цалин 3.5 сая төгрөгэй. Тэгэхээр бүх үнэлгээ нийслэлдэр байсан төсвүүдэд зохион байгуулалтаа наашаа өгөөд одоо тогтцолт үйлчлэгээний компаниудад 3.5 сая төгрөгөөр ажилдаг одоо цалиа авдаг үнэлгээтэй болсод бий болж байгаа байхгүй юу. Цаашдаа энэ чиглэл рүү илүү техникийг сайжруулах хэрэгтэй. Бид нэр түрүү одоо тогтцолтын ажил гэхээр бид нэр технологийн ирэн үед ирсэн байгаа байхгүй юу. Тэгэхээр нэг хүн уцтаал тэнцээ хогтой байна. Энцэн заwaan байна гэхээс илүү бид нэр камерын систем, тохиоллын систем рүү ороод зам нь одоо бохир байх юм бол тэрийг бидэрт мэдээлдэг ийм ухаалаг систем рүү нэгдүгээр бид нэр орох хэрэгтэй. Хоёрдугаар
одоо замын нуух тэр цас цэвэрлэлт цасыг ачдаг зөндөө технологиуд гарсан байна. Сайнууд нь бүгдээр өндөр үнэтэй. Гэхдээ бид нэ тодорхой хөрөнгө оруулалт хийгээд авчих юм бол нөгөө нэг зам дээр шүүрдээд одоо энэ сошиалаар шүүмжлүүлээд байгаа шороо босгоод байгаа энэ асуудлуудсыг хэвэн болох байхгүй. Гэхдээ зарим газар гар ажиллагаа орхоос өөр арга байхгүй. Манай Монголын одоо энэ тоос шороо одоо гадаадад байдаг чихтэй улсуудын тоос шороноос бас зарим талаас өөр байд юм байлээ. За хоёрдугаарт одоо нэг тогтчлтийн асуудал байгаа тийм ээ. Ер нь бол бид арай илүү нэг ногоон орчинд за хангуулч одоо нэг эко дүүрэг гээд нэлээ олон жил бас ярьж байна. Тэгэхээр ер нь бол энэ тогтчлтийг сайжруулах за одоо нэг хэсэг чинь крашуудыг буулгаад ч юм уу тийм ээ. За оронд нь цосолууд хийхээс гадна одоо ногоон байгууламж илүү байгуулна гэж яриад байгаа. Тэр танаа дүүрэг дээр жишээ нь магадгүй илүү хүмүүсийн амарч хаялах тав тухтай өнгөрүүлэх боломжийг нэмэгдүүлэх чиглэл жишээ нь яаж ажиллаж байна? За бид нар нийс дүүрэгтэйгээ яг энэ чиглэл дээр ногоон байгууламжийн чиглэл дээр нэлээн одоо яг манлайлах чиглэлд орж байгаа л да. Явж байгаа л да. Жишээлбэл хаан уул дүүргийн зайсангийн ам бол дугуй цагааны хэсэгт. Яг энэ хэсэгт одоо ногоон байгууламжийн болон хүүхдүүдийн аятай давтаа за нийтийн нойлоос ихсүүлээд тэр уул руу гарч байгаа эмэгтэйчүүд хүүхдээ салхилуулах юм таатай нөхцөлийг бүрдүүлсэн. За ингээи 2 жилийн өмнөөс хийгээд хөрөнгө оруулалт хийгээд 4 жил дууссан. Одоо хагас бүтэнсэнд манай зайсангийн ам замын төвжрэлтэй болсон. Дээшээ өгсдөг. Юусэн байнгын хүндтэй. Энэ бол одоо ногоон байгууламж сайжирч байгаа нэг хэлбэр. За манай богдын мүзэний ойр орчин бол одоо бас л тогтчлтийн нэлээ сайжруулах хөдөлбөр байгаа. За цэнгэлтгий тойрсон тогтчлт бол бас нэлээ сайн болчихлоо. За манай нисгэд дөрвөн үлрэлийн цэцэрлэг төрөлийн бид нар алсын оронуд дээрийн 4 жил дээр бас цэцэр бичил цэцэрлэг төрөлийнгүүд тавьсан. За мөн 3-ыг хэрцэх 3 гэдэг Сагсан бөмбөгийн тоглоомын талбай эднээ тойруулаад бас ногоон байгууламжийн ийм загвар төслүүдийг хийж хэрэгжүүлж байгаа. За одоо бид нар иргэжил юу хийх гэж байна вэ гэхээр өнгөрсөн жилийн үерээс холбоотойгоор зайсангийн соёмптой уулын доор нэг 28 айлыг үерийн газраас нүүлгэсэн. Тэр хэсэгт бид нэр одоо ногоон байгууламжийн зураг төсөл хийлгэж байна. Тэгээд тендер солилгуулт энэ. Тэнд одоо машинтайгаа, майхантайгаа очиж одоо голын хэрэг дээр хамардаг хэсгийг байгуулах гэж байна. За тэр дээгүүр нь одоо эко зурагс гэж манай хаан бол төрөхт байгаа шүү дээ. Яармгийн гүүрнээс зайсангийн гүүр хүртэл алхахдаг юм зурагс байгаа шүү. Тэрийг зайсангийнхаа тэр хэсэгтээ нөгөө дүүжин гүүрээр холбох гэж аялж үйлчлэе. Тэгээ тэр хэсэгтээ амардаг ийм ногоон байгууламжийг иргэдэд тавтай байх нөхцлүүд дээр л дүүрэг бас нэлээ хөрөнгө оруулалт хийж байгаа. За дараагийнх нь ер нь одоо гэрэлтүүлэг камержуултын ажил хэр үр дүндээ явж байна. Ер нь бол гэрэлтүүлэг камер бол нэг хоёулаа нэг талтаа бас уялдаа холбоотой шүү дээ. Одоо зарим дүүргүүдийн хувьд бол жишээ нь ногоон бүс байгуулад бараг тухайн нэг хорог тэр чигээр нь камержуулаад за модгүй тухайн хороонд өвлөгдөж байгаа гемт хэрэг гаралтыг бас ингээ бууруулсан магадгүй хүүхдүүд нэг айх айцсгүй нэг явах нэг ийм боломжийг бүрдүүлж байгаа сайн жишээнүүд бас байгаа даа л да. Танай дүүргийн тухайн. За манай дүүргэд гэрэлтүүлэг бол хоёр зарчмаар байна. Нэг нь төв замын. Одоо нэг төв замын гэрэлтүүлгүүд нь шүү дээ тийм ээ. За энэ дээр бол төв замын гэрэлтүүлэг дээр бид нэр сая нийслэлс нэг сарын нэгнээс хүлээж авсан бүх төв замын гэрэлтүүлгийг. За энэ дээр нэг дутагдaltaй талны юу гэсэн бэ? Нөгөө гэрэлтүүлэг нь асч умтраад байдаг. Тэгээ энэ нөгөө юунаасаа болоод байна судлаад үзсэн чинь нэгдүгээр нөгөө шугамуд нь кабелүүд нь хочирсан байна. Хоёрдугаарт нь нөгөө шийт гэж ирдэг шүү дээ. Нөгөө холбогддог нөгөө удирдлагын самбарууд тэр нь хочирсан байна. Сая бид нар дүүргийн хөрөнгө оруулалтын төсвийн нэмэлтээр 700 сая 80 сая төгрөөр энийг шинчлэхээр ингэж зохион байгуулж байна. Тэгэхээр ерөнхийдөө төв замын гэрэлтүүлэг сайжирна. За гэр оролтын гэрэлтүүлгийн хувьд бол хаан уул дүүрэг төр бол ерөнхийдөө нэг 98% нь гэр оролтын гэрэлтүүлэгтэй. Гэхдээ нөгөө өнгө үзэмж, нөгөө шонгийн өнгө үзэмж тийм ээ. За нэг толгоон асалт гэдэг ийм шалтгаануудаас ингээд алдаг оног байдаг. Ер нь бид нар энэ дээр ер нь хөрөнгө оруулалтуудаа нэлээ төлөрүүлж байна. Тэгэхээр гэрэлтүүлэг бол бас арчингуй гайг байна. За камержуулт гэж та бас ярьлаа. Тэр нийслэлийн хөрөнгө оруулалтаар ч гэсэн ухаалаг отуулахын тулд камержуултын төвүүдийг байгуулж байна. Хаан уул дүүргийн хувьд бол хаан уул дүүргийн боёнтой нисгийн 16 дугаар хороо 7 дугаар сургуулийн хажуулт камержуултын төв одоо ашиглалтанд оруулахад бэлэн болцсон байж. Доторх тоног төхөөрөмж суйрлуулж байна. За Чингэлтэй дүүргийн 1 дугаар хороо нэг ногоон бүс гээд нөгөө байшаа оруулалаа зарлцлаа шүү дээ. Хөөх одоо энд явж байгаа камерт өртөхгүй баг хүн байхгүй дээ гэдэг юм зарчим яаж байгаа бол манай хаан уул дүүргийн нисгийн бүсэд
одоо ногоон бүс байгуулахаар техник тоног төхөөрөмжийн өгсөлтүүд нь хийгээд дуусчихын. Энэ 10 сар гэхэд нисгийн тэр гэр оролтын бүсэд бид нэр камержуултыг бүрэн хян. За тэр камержуултын төв дээрээ бусад бүх камерынхаа датаг татаад тэндээс одоо дүүргийн хэмжээний хувийн бай хувьсгалын бүх камеруудыг хяндаг ийм програм хангамжийн зохицуултыг нийслэлийн хөрөнгө оруулалтаар хийж. Тийм учраас ерөнхийдөө энэ оны сүүл гэхэд бол хаанул дүүрэг дээр гэр хорооллын нэг хэсэг нь ногоон бүс болох нь тодорхой хэмжээнд камержуултын төвтэй болоод тэнд дүүргийнхаа бүх камержуултыг холболттой болох нэ гэж ойлгож байна. Аа. Одоо нийтийн аж ахуйн ажлуудыг шинэ ингээд яг тухайн дүүрэгт шилжүүлээд ирэхээр хэд хэдэн давуу тал байгааг та шинэ одоо сая янзж ярьж байна л да. Одоо магадгүй ингээд та ажиллаа аваад ингээд эхлээ явж байгаа нь магадгүй эренблээ гэхэд тийм ээ. За бид ерөөсөө одоо энэ тодорхой ажиж байгаа сагуудсийнхаа нэг эхний ээлжинд ерөөсөө л энэ асуудлыг энд нь яриа илүү мөнгө одоо төсөөлж тавья тийм ээ. За одоо магадгүй ингээд агшин сургуулчихын за үйл болох чинь за урт хугацаанд ерөөсөө бид нар энгийн асуудлуудаа яг шийдье гэж төлөвлөж байгаа юм гээд юу байна вэ? Ерөөсөө л миний эренблэх хамгийн бүх асуудал нэг номер. Бүх асуудал нэг номер. Камержуултанд, цог ачлалтанд, зам цэвэрлэгэнд нэг номер. Одоо байгаа мөнгөндөө баримтлал. Тийм ээ, тийм ээ. Гэхдээ хамгийн дөрөвний хувьд л техникийг сайжруулна. Хамгийн нэгдүгээр. Жишээлбэл өнгөрсөн 21-с 24 оны үед хамгийн дөрөвт нийт 55 хогны шинэ машин авсан. Цоо шинэ машинуудыг одоо Солонгосын, Хятадын, Оросын мэтэр сайн гэсэн болгоо. Тэгээ энэ асуудалтай холбоод хамгийн дөрөвний хог тээвэрлэлт халтсангуй тогтолцолт гайгүй. Гэхдээ парк шинжилтэд бид нэр 90% хийсэн ч гэсэн дахиад цаана хүлээлт нөгөө хүлээлт бол дахиад 30 машины хүлээлт байна. 80 машинтай байх юм бол та надтай хаан уулд үргэлж ямар ч хоггүй бол хог тээврийг ямар ч асуудалгүй болно гэж ойлгож байна. Тийм учраас бид нэр зүгээр хог тээвэр дээр би жишээ авчирч байгаа тийм. Хог тээврийн хувьд бол ингээд бүгдийн шин машин эвдэрэхгүй бол хог тээвэр саддггүй л бохгүй юу. Тэгэхээр машин нэрээс эвдэрдгүй тэр шин нөгөө стандартын шаардлага хангасан. За нөгөө одоо нөгөө цас цэвэрлэгэнд хаан улд үргэлжлүүлэн үед ямар хөрөнгө оруулалтын нээж ихээр өнгөрсөн жилийн 12 сараас эхлээд замын нөгөө цастай холбоотой асуудлууд нэлээд гарч ирлээ шүү дээ. Тэгээ техник хүрэхгүй бүгдээрээ гарч зам дээр зогс хурцээр зохлоо тийм ээ. Эний чи одоо ямар хусч болдгүй мө гэж зөндөө шүмжлүүд давсаа цацахгүй байна гээл тийм ээ. Тэгэхээр бид нэр сая өнгөрсөн хугацаанд давс цацдаг нийтдээ 50 техник механизмаар шинчилтэй хэл. За хогны машинуудынхаа урд бид нар сая өнгөрсөн хугацаанд задгаа машин нэг 17 ширхэг авсан. Тэр машинуудаа хөдөлтөж явахдаа урдаа нөө цас төрдөг төхөөрөмжтэй авчихсан. Тэгэхээр нөгөө одоо нөгөө кинонууд дээр гардаг шиг ингээд цасаа төрээд ингээд бөм бөндөө явах болцсон хаан уул дүрхтө өөрсчих. Нийтдээ тийм тоног төхөөрөмж хаан уул дүрэг дээр 30 тийм тоног төхөөрөмж байна. Сая өнгөрсөл 2024 он хийгээд баг тоног төхөөрөмжийн шинжилгээж. За нөгөө явган замын цасыг тагтарсан байдаг нөгөө нуухны зэрлэг эднэрийг ингэж хусдаг юм төхөөрөмж баг. Ингээд шүүрддэг, хатуу шүүрттэй. Тийм төхөөрөмж бид нар сая худалдаа авалтаар нэг 35 ширхэг авлаа. Тэгээ нэг цасаа хүлээдэг. Нөгөө цас нь нойтон байхад нь хөвсгөр байхад нь заавал нэг гисгэд тагтаршуулсан хайн гэж нүдэх биш. Хүлээдэг юм төхөөрөмж бид нар нэг 70 орчмыг авчлаа. Тийм учраас миний энэ хилээд байгаа чинь энэ байгаа маань хангалтгүй. Өмнө нь бол биднэрт бараг байхгүй байсан. Сая хаан уул дүүргийн нэгдүгээр цас биднэрт бас ийм байх ёстой гэдэг биднэрт нэг ийм үнэлгээ өгчөөд нь шүү дээ. Тэгээд хөрөнгө оруулалтаар авчлаа. Дахиад одоо ер нь хөрөнгө оруулалтаа энэ чиглэлрүүлээ. Цасыг одоо ингээд бөөгнүүлж яагаад ачдаг ч юм уу? Цасыг нь одоо ингээд сүлийн тоног төхөөрөмж шууд орж явахт нь аваад машины хаард автоматар ичдэг юм тоног төхөөрөмжөнд гарцсан байна. Энийний тендер шалгуулалтыг бид 12 ширхэг явахаар тендер шалгуулалт хийчихсэн ингээд явж байна. Тэр жижигхэн юм трактор шиг тендер шалгуулалт тэр нь хушуугаас солио явж байна. Цас бол цасугаас ковш авахгүй. Цасаа төрдөг байна, ачдаг байна, хусдаг байна. Ингээд дөрвөн төрлийн үйл ажиллагаатай юм. Ийм хот нийтийн аж ахуйн олон тоног төхөөрөмжийг л бид нэр хамгийн дөрөнд парк шинжилтлэр хийчих юм бол одоо энэ хүмүүсийн гомдлоод байгаа энэ асуудал багасх юм ба. За дараа нэг энэ асуудал бол хогийн савныхаа шинжилтийг хийхгүй бол нөгөө хогийн сав нь дүүрээгүй байдг мэлтэр нөгөө орчин муухай болохоор хүмүүс гадуур шиддэг юм байна. Тэгэл нөгөө орчин ингээд заван хогтой харагддаг. Тэгэхээр бид нэр ирэхчлээс ер нь яах гэж байгаа вэ гэхээр хогийн савыг нөгөө хүн очиж хогоо хаяхт нь
таатай байх. Хоёрдугаар нь нөгөө хог очиж байгаа хүн хогоо цуглуулад авахд илүү хялбар байхгүй бол нэг хогийн цэг дээр нэг түмпэн барьчаал атсаараа бол 3 4 цагийн юм хүн хүч зараад байгаа. Цаг зараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүхэн дээр бид нэг техник оруулж илүү сайжруулах юм бол бидний хот нийтэд аж ахуй асуудал бол өөрөө бас ингээд бас боломжууд нь ингээд атайхан болчих боломжтой болчих. За, хоёлаа бас ярилцах цаг өндөрлөж байна. Үзэгчдээ манай өнөөдрийн зочин хан улд үргийн засаг дарга Цэрэн оролцлоо. Ингээд урилгыг хүлээн авч өсөлтөд хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За, баярлалаа. Үзэгчдээ бид та бүхэнд зочны ярилцсан цагаа хүргэлээ. Ахарлаа чотаа бүхэндээ баярлалаа. Бид манай студид боловсруулах шинжилгээ ухааны яамны баг шинжилгээ хөтөлбөрөөс зочны ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Үзэгчдээ бүхэнд орон дөргийн ангид игэл үзэн хөтөлбөр зочны цагаар. Зочны ангийн мен төргийн үзэгчтэй хөтөлбөр зочны зарим төлөвлөгчтэй яг одоо манай студид